2025 оны төсвийг бүхэлд нь бол ер нь зарчмын хувьд бол дэмжиж байна. Жижиг одоо тойргийн шин хөрөнгө оруулалтуудаа нэг жилдээ тисэж эдийн засгийг тэлэх томоохон мега төслүүдийг эхний ээлжиндээ шийдвэрлэх энэ одоо хөгжлийн төсөв бол бас их тийм зоригтой төсөв байна гэдгийг онцолмоор байна. За миний хувьд бол нэг жижиг асуулт асууна. Төсвийн тодтгол хилэлцэж байхад Ахмадын сангийн талаар, Ахмадын ахмад насны хөгжлийн хуулийн талаар асуусан. За тухайн үед бол энэ хамгийн сайд хариулахдаа 25 оны төсөвт 1 хуваар цалингийн сангийн 1 хуваар одоо Ахмадын санг байгууллагууд, нэг ялангуяа төсвийн байгууллагууд одоо тусгаж орж ирнэ гэсэн ийм хариултыг өгч байсан. За 25 оны бием цаг цайда та дэлгэцээр дүүрэн гараад байна. За тэгэхээр Ахмад насны тухай хуулиар цалингийн сангийн 3 хүртэл хуваар одоо Ахмадын сан байгуулна гэсэн одоо хууль 2017 оноос хойш хэрэгжиж байгаа. За ингэхдээ одоогийн байдлаар нийт аж ахуй нэгж байгуулгын 8 хүрэхгүй хувь нь Ахмадын сан байгуулад явж байна. За 3% хүртэл гэдэг маань бол 0.1 байсан ч болно. Зарчмын хувьд өмчийн хэлбэр үл хамаарч байгуулга бүр Ахмадын сан байгуулна. За энэ Ахмадын сан ямар зориулттай юм бэ гэхэлээр тухайн аж ахуй нэгж байгуулгад ажиллаж байгаад Ахмад насны тэтгэвэртэй гарсан хүмүүст нэмэгдэл тэтгэвэр ээж болно. Тэтгэмж, түлээ, нүүрс олгох, хүнсэтгэл үзүүлэх, нийгэм соёл урлаг, аялал одоо аялал, биеийн тамир, спортын арга хэмжээ зохион байгуулах гэх мэтчлэн нийгмийн оролцооны маш олон төслүүдийг хэрэгжүүлэх боломжтой байгаад байгаа юм аа. За төр өөрөө үүнийгээ хуулаа батлсан хуулаа өөрөө хэрэгжүүлэхгүй байгаа бол яаж хувийн хвшлээс энэ асуудлыг нэхэн шаардах вэ гэдэг нэг том асуудал байгаа. Тэгэхээр яг 25 оны төсөв дээр энэ цалингийн сангийн 3 хүртэл хуваар сан байгуулагдсангүй вэ? Хэрхэн яаж байгуулах вэ гэдэг нэг юм том асуулт байна. За сангийн яамаас хариулт авсан. За цалингийн химнэлтээс одоо авч үлдээд ирэх жилийн одоо төсөвтөө авч үлдэж болно гэсэн ийм хариултыг бол өгсөн. Гэхдээ Ахмад насны тухай хуулиар төсөвтөө тусгаж батлуулна гэж оруулсан байгаа учраас аудитын байгууллага тухайн одоо жилийн тайлаг одоо төсвийн зарцуулалтыг хянахдаа төсөвт суугаагүй зарцуулалтыг оруулсан байна гэдэг ийм одоо үнэлгээг хийгээд өгдөг. Им сануулгыг өгдөг. Тэгэхээр яг яах ёстой юм бэ гэдгийг сангийн яам болон аудитын байгууллагаас 25 оны хувьд төсвийн ерөнхийлөн захирагчид төсвийн байгууллагууд Ахмад насны тухай хуулийг хэрэгжүүлэх энэ заалтаа яаж биелүүлэх вэ гэдэг дээр яг тухайлсан одоо хариултыг өгөөч. Эхлээд сангийн яам, араас нь аудит, яг одоо сангийн яамтай яг ижилхэн байна уугүй юу гэдэг дээр яг одоо хариултаа өгч, төсвийн ерөнхийлөгийн захирагч бүрт яг тэр одоо хариултынхаа дагуу 25 онд одоо энэ хуулийн заалтыг биелүүлэх чиглэлийг бас арга зүйн тусламжийг бас өгч явуулаач гэсэн ийм хүсэлттэй мөн асуулттай байна. За энэ хуулийг хэрэгжүүлэхгүй бол яах вэ гэдэг хариуцлагын санкцэн бас хуулинд тусгцсан байгаа юм. Тэг энэ нь өөрөө юу юм бэ гэхлээр энэ хуулийг зөрчсөн албан тушаалтнд эрүүгийн хариуцлага хүлээлгэхгүй бол төрийн албаны тухай хуулиар хариуцлага хүлээлгэнэ гэсэн одоо заалт байгаад байгаа байхгүй. Тэгэхэд төр өөрөө энэ одоо хуулиа биелүүлдэг байх тал дээр улсын их хурлын гишүүд ч гэсэн манлайлж ажиллах ёстой гэдэг үүргийнхаа хүрээнд энэ асуудлыг одоо дахин давтан асууж байна. Баярлалаа. За жахлан сайд хариулъя. Онуудаа их хариулж байна. А хин? За санжа дарга хэд номер вэ? 5 номер. За сангийн ам санжа дарж харин зөвхөн гүшин асуултанд хариулъя. За тэгэхээр төсөв дээр болвол төсвөөсөө болвол батлагдсан төсөвтөө багтааж бол байгуулгатай одоо байгуулах хэвээр 2 сан бол байдаг. За нэг нь бол үүний нэг нь бол Ахмадын сан. За хууль засны дагуу бол цалингийн бол 3 хүртэл хувьтай боллоо одоо хуваар бол байгуулж болдог гэсэн заасан байдаг. За тэгээ байгууллага болгоны хувьд бол Ахмадын сан хэрэгцээ шаардлага бол өөрөө мэдээж хэрэг дөнгөж шинэ байгуулсан байгууллага, 100 жил болсон байгууллага, за хичнээн хүнтэй байгууллага, хэдэн ахмадтай байгууллагаас бас өөр өөр байдаг. За тэгээ байгууллагын хувьд бол
одоо бол нийтлэхээр ямар байдлаар ахмадын сангаа байгуулж байгаа нь гэхээр тухайн жилийн эцэс салингийн сангийн хэмнэгдэж байгаа дүнгийн сангаа байгуулж авч байгаа. А хэрвээ ахмадын сан байгуулж байгаа тохиолдол бол манай сангийн амны хувьд бол гүйлгээг бол энэ дараа үеж байгаа. За мөн ахмадын санг бол бид нар татахгүй байгаа. Өөрөөр хэлбэл энэ сан мөн эргэлтийн сан болоод нэмэгдэж хурмтлагдаа чааштай болоод ингээд зарцуулаад явах бол боломжтой болж байгаа. Тэгээд ахмадын сан мангаас болоод одоо энэ ахмадын одоо хамтаа зориулсан одоо арга хэмжээнуудыг зохион байгуулах өнгөлтийг үзүүлэх юм боломж нь бол нэгдэд явж байгаа. За энтэй холбоотой бол сангийн амнаас бол төсөв ерхийлэл зэгчд бол хоёр чуда арга чиглэл бол өгсөн арга зүйн зөвлөмж бол өгч байсан. За хамгийн сүүлд бол сангийн амны төрийн нэрмчгийн даргын 9 сарын 17 оны өдрийн бичгээр бол одоо бас чиглэл бол өгсөн байгаа. Тэр бүх хамтуудад бол хөргүүлсэн. За ийм байдлаар төсөвтэй зохицуулт хийх, хэмнэлт үүсгэх, ингээд хуулийн хэрэгжилтийг хамгийн гол нь ахмадын тухай хуулийг хангаж ажиллах гэдэг байдлаар хийсэн. За жагсаа сайд хариулъя. А Жохлон сайд. Тий, за. Харин сайдын гүшний асуултанд дэмж хариулъя. Энэ за ахмадын хууль, за нийгмийн даатгалын сангийн, нийгмийн даатгалын тогтолцооны энэ асуудал бол энэ ойролцоо агуулгатай юм аа. За, ер нь 1990 оноос хойш ярина да. Энэ тогтолцооны асуудлыг. Энд маш их одоо асуудал өрмлөгцсөн. Яг л нэрч мөчний салбар шиг. Жил бүр татаас нэмэгдээд яваад байгаа. Бид энэ дорвитой ямар ч зүв шинжил хийж чадаагүй. Одоо яг ийм цаг хугацаанд ирсэн байгаа. Улам л татаас нэмэгдээд нөгөө хуримтлалын санаар явдаг энэ тогтолцоороос бид улам л алсраад байгаа. Энэ дорвитой шинжилгээ хийж гээж энэ одоо сан байгуулах нөгөө хуримтлалын сангийн 2% одоо бие даасан хэлбэрээр бүтэн мөнгөжүүлж тусад нь гаргаж ирд юм. За энийг таны ярьж байгаа энэ одоо цалингийн санг одоо төсвийн зар. За нэмж хариулъя. Төсвийн зардлаар хийх шууд тусгаад хийх юм боломжтой улам л хомигдоод байгаа байхгүй юу? Одоо гишүүд маань ингээд төсөв нэмэгдчихээн төсөв анхааж яах гэж шүүмжилж байна. За тэгвэл нөгөө одоо урсгал зардал нэмэгдсэн 3.5 их наяд дотор сая энэ одоо Аринзэ сайдын гишүүний шаардж байгаа жишээ нь одоо энэ хамгийн тухай хуульд орсон энийг тусдан төсвийн зардлаар бас байгуулж чадаагүй л байгаа байхгүй. Хэрвээ энэ одоо энд мэдчлэн өөр хэд хэдэн хуулиуд байгаа, бараг 10-аад хуулиудаар одоо шууд зардлаар ингэж одоо гаргах, сан байгуулах ийм зохицуултуудыг одоо төсөвт багтаж чадахгүй байгаа гэсэн үг. Одоо хуулиар шууд нэмэгдэх. Тийм учраас энэ дээр одоо бид тогтолцооны асуудал байгаа юм аа. Нэгэн даатгал талда энэ асуудлуудаа бас гишүүдийн олон гишүүдүүд асуулт асуухаар энэ хаа нэгт өндөгдчл таар. За энэ ахмадын энэ тухай хуульд гарсан энэ 2% бол бид шууд төсвийн зардлаар тавихаас ил. За дахиад нэг минут. А илүүтэйгээр одоо бид гарч болох хэмнэлтүүд сүүлийн жилүүдэд бол одоо сүүлийн жилүүд яг хоёр жил бүрийн одоо цалингийн зардал төрөл хэмнэлт үүсдэг. Нэг оронтойгоо нэлээд гүцэж гүцэх зам мөн босод өөр асуудлуудаас болоод энэ дээ нэлээд хэмнэлт гардаг. Тэгэхээр ямар ч байсан хуулийн хэрэгжилтийн эцсийн үр дүн дээр сан бол байгуулагдана. Зардлаар уу эсвэл хэмнэлтээс үү? Тэгэхээр тэр байгуулах төсөктөрөө санаа зовхгүй ингээд эрсдэлгүй байгуулагдана. А наан яригдах энэ тогтолцооны бид нар шинжилгээний асуудал бол нэлээд байгаа. Тийм учраас харин зөв сайдаа энэ дээр бол бас та нэлээд сайд байх та энэ дээр нэлээд ач холбогдолтой оруулж ирсэн учраас гүйцэтгэл бол ямар ч байсан гарна. Сан бүрдэд тэгээд одоо ахмадуудад зориулах энэ хүсэл маань бол бэлэн болоод хоригдлагад явна гэдгийг одоо яг баталгаатай хэлхий танд. За баярлалаа. Одоо энийг бас ойлгоноо гэж бодож байна. За харин зөв гишүүний асуултанд үндэсний аудитын газрын санхүү нийслэлийн аудитын газрын захирал тэргүүлэх аудитор Наран Чимэг хариулна. 2 номер 4 номер. Арын зэ гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар Наран Чимэг гэнэ. За бид жил бүр санхүүгийн тайлангийн аудит хийдэг. За нийтдээ 2023 онд
4293 одоо төсөвт байгуулагд сангийн дайлинг аудит хийсэн. За эдгээр байгууллагууд бол бүгдээр Ахмадын сангийг байгуулах хуулийн зохицуулалттай байгууллагууд байгаа. За 2023 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлээр 512 байгууллага 11.6 тэрбум төгрөгийн Ахмадын сангийн үлдэгдэлтэй байгаа. За Ахмад тасны тухай хуулийн 14.6 14.7 Ахмадын сан байгуулах журмыг засгийн газар батлана гэж заасны дагуу 2017 оны 197-р тогтоолоор засгийн газар Ахмадын сангийн журмыг баталсан байгаа. За энэ журмын 3-1-д юу гэж заасан бэ гэхээр төсөвт байгуулгууд цалингийнхаа 3 цалингийн сангийн 3 хүртэлх хуваар Ахмадын сан байгуулж энийгээ төсөвтөө тусгана гэж заасан учраас аудитын байгуулга цанкуугийн тайлангийн аудитыг нийцлийн аудиттай хослуулан гэж хуулийн хэрэгжилтийг бас үздэг учраас төсөвтөө тусгаагүй байгууллагуудад одоо энийг 3 хүртэлх хуваар Ахмадын сангаа төсөвтөө тусгах шаардлагатай байна гэсэн албан шаардлага өгж байгаа. За манай төрийн аудитын тухай хуулинд бол албан шаардлага маань заавал хэрэгжүүлэх ийм зохицуулалттай байгаа. За дараагийн удаанд бол хариуцлага дооцдог. За энийг яагаад өгж яануу гэвэл байгууллага болгон дээр өөр өөр байгаад байгаа. За зарим байгууллагууд бол төсөвтөө нэг удаагийн тэтгэмж урамшууллын зардал дээрээ Ахмад насны зориулах зардлаа тусгаад жилийн эцэстээ Ахмадын сандаа 3 хүртэлх хувийнхаа одоо хөрөнгийг төлөвлөлөө зарцуулж байгаа. За энийг бол бид одоо хуулийг хэрэгжүүлж ажиллаж байна гэж үзэж байгаа. Нэгэн засгийн газрын журам маань өөрөө төсөвт тусгана гэд заацсан учраас энэ асуудлыг бол за журмаа хэрэгжүүлж хуулийн хэрэгжилтийг Ахмад насны тухай хуулийн 14.7 За баярлалаа. За